Би их хотын залуу үеийн төлөөлөл. Хотын төвөөс уулын бэл хүртэл тэлж, хөгжил цэцэглэлтийнхээ хөрс суурийг баттай тавьсан нийслэлийн хоймор чингэлтэй дүүргийн иргэн. Би өглөө бүр амьдралд итгэгч алтан нарнаас эрч хүч авч инээмсэглэн алхах дүүргийнхээ иргэдээс итгэл мөрөөдлийг мэдэрч өдөр ирэх тусам өнгө нэмэн сүндэрлэж буй бүтээн байгуулалт, барилга байгууламж, гудамж талбайн дундуур ирээдүйдээ итгэн алхдаг. Би хардаг. Эх орны минь ирээдүй болсон чингэлтэй дүүргийн хүүхэд багачууд аюулгүй эрүүл орчинд сурч боловсорч мөрөөдлөө ургуулж байгааг. Би анзаардаг. Зөвхөн өнөөдрөөр амьдрах бус маргаашийг бүтээхийг зорьдог чингэлтэй дүүргийн залуус эрүүл мэндээ эрхэмлэж, спортоор хичээллэн эрч хүч, итгэл сэтгэлээр дүүрэн байгаа. Би бахархдаг. Цаг хугацааны уртыг туулж, өнөөдрийн бидэнд туршлага, ухаарлыг сургаж, зам зааж, түшиг тулгуур болж яваа чингэлтэй дүүргийн ахан дүүдийнхаа амгалан тайван амьдралаар. Би баярладаг. Чингэлтэй дүүргийн иргэн бүрийн ажиллаж, амьдрах, сурч, боловсрох, хөгжин дэвших, эрүүл, аюулгүй орчинд амьдрах язгуур эрх ашигыг нэн тэргүүнд тавьж, чимээгүйхэн зүтгэж, бодитоор бүтээж байдаг дүүргийн ардын намын эрхэм гишүүд, ажилтан албан хаагчид, иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдөд. Би үлгэрлэдэг. Иргэдийнхээ дунд байж, эргэх холбоотой ажиллаж, итгэлийг нь дааж, ирсэн санал хүсэлтийг нь бодит ажил болгон бодлогоор харуулж чаддаг дүүргээс төрсэн улс төрчид, улсын их хурлын гишүүдээс. Тийм ээ. Би Чингэлтэй дүүргийн иргэн. Би бас энэ дүүргийн ардын намын залуу гишүүн. Бид хамтдаа бүтээж, хамтдаа урагшилж, хамтдаа ирээдүй рүү итгэл төгс алхаж байна. Өдрөөс өдөрт өнгө нэмж, өсөн дэвжин, өнгөлөн цэцэглэж байгаа чин зүрхний хайртай Чингэлтэй дүүрэг бол бидний бахархал, бидний гэрэл, бидний ирээдүй.